Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний сошиалд цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Орой мэнд үзэгчтэй чухлыг шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгч та бүхэн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу? Ханад томоогийн дэгдэлтээс шалтгаалan бүсийн онцлогоо эмчилгээний төвд эмчилгээний шаардлагатай эм тарианы тасалдалт гараагүй нөөц хангалттай байгаа юм а. За мөн тус эмнэлгийн хүүхдийн тасагт өнгөрсөн 7 хоногт 140 орчим хүүхэд хэвтэн эмчлүүлж байсан бол одоогийн байдлаар 106 хүүхэд хэвтэн эмчлүүлж томоогийн өвчлөл буур хандлагатай байгааг албаны хүн хэлж байна. За Орхон аймгийн хувьд ханад томоонд яг эрэлт хэрэгцээтэй байгаа вирусны эсрэг эмийн тухайд за гадуур хувийн одоо эмийн сангуудаар одоо олдоц муутай байгаа гэдгийг бол иргэд бол хэлж байгаа. За гэхдээ бүсийн онцлогоо эмчилгээний төвд бол эмийн ямар нэгэн байдлаар тасалдалтгүй. За нөөц бол хангалттай байгаа гэдгийг бол эмч мэрэгчлэн хэлж байна. Өнөөдрийн байдлаар бол бүсийн онцлог эмчилгээний төв нэлээд ачаал өндөр ажиллаж байгаа. Ер нь ганцхан хүүхдийн тасагч гэлтгүү. Бусад тасгуудын өвчлөл хүндрэл бол нэлээд их байна. За батлагдсан одоо төсөвт орноос илүү бид нар ажиллаж байна. За хүүхдийн тасгийн хувьд бол өнөөдрийн байдлаар 106 өвчтөн хэвтэмжлүүлж байгаа. Энэ тасаг бол 55 ортой тасаг. За ер нь одоо энэ ханиадны өвчлөл ихсэнтэй холбоотойгоор бид нар 75 ор нэмж тавьсан. За энэ дээр бол өнгөрсөн 7 хоног түрүүчийн 7 хоногуд дээр бол 130 140 хүүхдүүд хэвтэн эмчилүүлж ирсэн. За энэ 7 хоногийн өнөөдрийн байдлаар бол одоо амбулатороор хандах хүүхдийн тав харьцангуй бага зэрэг буурах ийм хандлага бол ажиглагдсан. За орон цагаар ажлын бүс цагаар бол нэг 80-аас 90 хүүхэд ирж байна. Түрүүчийн 7 хоногуд бол нэг 100 гаруй 200 орчим хүүхдүүд ирсэн. За түрүүчийн 7 хоног дээр бол ер нь ажлын бүс цагаар 1100 гаруй хүүхэд ирж үзүүлээд тусан зүйлсний чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор 9 сувилагч нэг их хэмжээг нэмэлтээр одоо ажиллаж байна. За мөн хүүхдийн амбулаторын эмч урдсан цагаар ажиллаж байгаа. За ингээд бид нар ирж үзүүлсэн хүүхдүүдийн тухай мэдээллийг бас өрхүүдэд байнга мэдээлж байгаа. Өрхүүд бол гэрийн эргэлт хийх үзлэг энтрийг бол өөрсдөө хийгээ явуулж байгаа. За эм эмнэлгийн хэрэгслийн төсвийг бол бид нар сайхан хүлээж авлаа мэдээллийг. За энэ мэдээллээс бол бид нар 2 тэрбум орчим төгрөгөөр эм эмнэлгийн хэрэгслийг авах ийм зорилготой байна. За эмийн эмнэлгийн хэрэгслийн тендерийг бол зарласан аль биесээр 2 сарын 13-нд бол нээлттэй хийн. За өнөөдрийн одоо үн ханш валютын одоо ханштай холбоотойгоор бас энэ эмийн үнэн дээр савлгаа гарч ирдэг. За ингээд бид нар яг хичнээн тоотой ямар одоо компани яашаал орж ирэх нь бол одоохондоо тодорхойгүй байна. Эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийн хувьд гэх юм бол бид нар ерөнхийдөө л өөрсдийнхөө нөөц бололцоог ашиглаад бол ер нь бас 100% хангахыг бол хичээж ажиллаж байгаа. Тэгээд яг урд урдгийн саруудаасаа бол яг эм эмнэлгийн хэрэгслийн тоошхыг бол нэлээд ихсэн таатаагаа зарим нь одоо бараг 5-аас 50 дахин ч юм уу те сарда 2-300 ширхэг хэрэгэлдэг юм одоо 2-3 мянга болох жишээний ч юм уу. За тэгээд ийм босод бас хэрэгэлдэггүй байсан эмнүүд хэрэглэх жишээний. За вирусын эсрэг юм ерөнхийдөө манад бол нэг төрөл байдаг байсан. Тэгээд яг энэ өвшил гарсантай холбоотойгоор л ерөнхийдөө л одоо нэг 2 төрлийн вирусын эсрэг юм өгч байна. Тэгээд за тэгээд сая нэгд өдөр нэг мос юун дээр фарм компанид бас вирусын эсрэг юм буусан гэд мэдээлээд бид нэр захиалга авсан. Тэгээ энэ надаагаар одоо ямар ч ясан захиалга аваад өнөө маргаашгүй ирнэ гэд ерөнхийдөө нэг 3 төрлийн вирусын эсрэг юмэр хангана гэсэн юм. Тэгээ босод бас эмнэлэг даяараа ерөнхийдөө бүгд маскчлуулъя гэсэн нэг юм аян зохиогоод бүх тасаг болон одоо хэвтийн эмчлүүлж байгаа үйлчлүүлэгч гаднаас орж ирж байгаа үйлчлүүлж байгаа хүмүүс хүртэл маскаар хангая гэсэн юм. За маскаас мөн дахин 3-4 дахин нэмээд юмрхүү байдалтай ямар ч байсан л бүгдийг хангая гэсэн байдалтай надаагаар ямар ч нэг гомдол хэрэггүй л.
Өнгөрөх 2018 онд манай аймагт олон эерэг үзүүлэлтүүд гарсан боловч ахуйн үйлчилгээний орлого болоод урьдчилан сэргийлэх тарилгад хамрагдалт буурсан, нас баралт болон нялхсын эндэгдэл, халдварт өвчний гаралт нэмэгдсэн зэрэг сөрөг үзүүлэлтүүд гарчээ. Мөн одоо өмнөх онтой харьцуулахад бол хэрэглээний үнийн ерөнхий индекс 0.1. Манай аймагт халдварт өвчний гаралт жил ирэх тусам нэмэгдэж байгаа нь анхаарал хандуулах ёстой зүй ясны хэрэг болоод байгаа юм а. Энэ нь өнгөрсөн оны статистик судалгааны дүнд ч харагдаж байгаа юм. Тодорхойлбол өнгөрсөн онд халдварт өвчний гаралт аймгийн хэмжээнд 18.6 продецимилээр нэмэгджээ. Мөн Орхон аймгийн нийгэм эдийн засгийн үзүүлэлтэд нэлээдгүй эерэг үзүүлэлтүүд гарсан ч үүний зэрэгцээ ахуйн үйлчилгээний орлого 13.4%-аар буурсан, урьдчилан сэргийлэх тарилгад хамрагдалт 1.1 пунктээр буурсан. Нас баралт 0.2, нялхсын эндэгдэл 1.5 продецимилээр тус өссөн зэрэг сөрөг үзүүлэлтүүд гараад байгаа гинэ. Бараа хүлгээ хийж, бараа хүлгээний нийт хэмжээ өмнөх оноос бол 18%. Үйлдвэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлт болон борлуулалт 6.1-ээс 7.9%-аар өссөн, нийтийн аж ахуйн орлого 3.9%-аар нэмэгдсэн, худалдаа бараа гүйлгээний орлого 18%-аар өссөн, барилга угсралт их засварын ажил 64.9%-аар нэмэгдсэн, автоэврийн орлого болон холбооны орлого 13.5-аас 14.9%-аар нэмэгдсэн, нийт бие басан ажлын байр 19.9%-аар өссөн, гэмт хэргийн гаралт 9.9%-аар буурсан, гэмт хэргийн илрүүлэлт 14 пунктээр нэмэгдсэн, төрөлт 2 промиллээр өссөн, хүн амын эрүүл мэндийн үндэслэг болон урьдчилан сэргийлэх хүслэг 0.6-аас 4.9%-аар өссөн эрүүг үзүүлэлтэд гарсан. Тайлан донд Орхон аймагт суурин хүн амын тоо 102,620 төрсэн байгаа. Энэ нь бол өмнөх онтой харьцуулахад 0.9% өсөлттэй байна. 18 онд 604 гэрлэлт бол бүртгэгдсэн байгаа. Эдгээрийг гэр бүл болсон байдлаар нь авч үзэх юм бол нийт гэр бүл болсон бүртгүүлсэн гэр бүл бүртгэлийн 44% нь бол тухайн жилдээ гэр бүл болсон. Энэ нь бол гэрлэлтийн амьдэрсэн жилээр нь авч үзэх юм бол хамгийн их хувийг бол эзэлж байна. За гэр бүл цуцлалтын хувьд 175 гэрлэлт цуцлагдсан байгаа. Энэ дотроос 35.4% нь буюу 10-аас 14 жил амьдэрсэн гэр бүл цуцлуулсан бол хуваар нь авч үзэх юм бол хамгийн их хувийг эзэлж байна. Үйл ажиллагаа явагдаж байгаа. 18.6% Мөн Орхон аймгийн хэмжээнд хүн амын дийлэнх нь буюу 62%-ыг 16-аас 59 насныхан, 31.2%-ыг 0-аас 15 насныхан, үлдсэн 6.8%-ыг 60 ба түүнээс дээш насныхан эзэлж байна. 2498 хүүхэд мэндэлсэн нь 2017 онтой харьцуулахад 4.6%-аар нэмэгдсэн үзүүлэлт юм. Эдгээрээс гадна аймгийн төсөв санхүүгийн хувьд өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад төсвийн орлого нэмэгдэж зарлага буурсан эерэг үзүүлэлтүүд гарчээ. Үйл ажиллагааны эхлэегүй байгаа. 27.1% нь бол аймгийн төсөвт бол 18 онд нийт 96.2 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлж төсвийн гүйцэтгэл бол 115.7%-тай байна. За татварын орлого бол 14.6%, татварын бус орлого бол 16.8%-аар давж биелсэн гэсэн мэдээ гарсан байна. За орон нутгийн төсвөөс төлөвлөгөөт санхүүжилтийн 98.4% буюу 89 тэрбум төгрөгийн одоо зарлага санхүүжилт хийсний 3.8% бол нийгмийн даатгалын шимтгэлд, 17% бол хөрөнгийн зардалд, 19.4% бол бараа үйлчилгээний зардал зарцуулсан байна. За 28.8% бол татаас болон мөнгө шилжүүлэхт, 31% бол цалингийн зардалтуудаа зарцуулжээ. За салбарын хувьд аваад үзэх юм бол эдийн засгийн салбарт бусад салбарт бол 0.6%-ийг зарцуулсан байна. Эрүүл мэнд, амралт, спортын одоо салбарт бол 1.9%-ийг, нийгмийн даатгал, нийгмийн халамжийн салбарт бол 14.4%-ийг, ангилагдаагүй бусад зардалд 17%-ийг, нийтийн ерөнхий үйлчилгээнд бол 29.9%-ийг, боловсрол соёл урлагийн салбарын хувьд бол 36.1% зардлыг бол төсвийн зардлыг зарцуулсан байна. За өмнөх оноос нийт зарлага санхүүжилт бол 0.1%-аар бага, төсвийн орлого бол 13.6%-аар их байсан байна. 544.8 тонн урах зурааж өмнөх оноос урах зураалт 63.1%-аар өсөлттэй байна. Уул уурхайн салбарын ажилчдын эрүүл мэнд, эрх ашиг, цалин хөлс, нийгмийн асуудал зэрэгт үйлдвэрчний эвлэлийн холбоо нь чухал үүрэг гүйцэтгэдэг. Энэ ч утгаараа хариуцлагатай хамтарсан гэрээ хэлэлцээрийг маш сайн төлөвлөж, боловсруулан хийх шаардлагатай байдаг. Тэгвэл өнөөдөр 6,000 гаруй уурхаачдын эрх ашигыг төлөөлөх Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн ээлжид 12 дугаар баг хурал хуралдлаа. Одоо олон 10
Тийм учраас бид нар бол одоо энэ гадагшаа одоо яаж Уулын байжуулах эрдэт үйлдвэр компанийн үйлдвэрчний эвлэлийн ээлжид 12 дугаар баг хурлаар гол хилэлцэн асуудал нь үйлдвэрчний эвлэлийн холбооны даргаас сонгох байсан. Сонгуульд дараах 4 хүн нэр дэвшсэн. Үүнд баяжуулах үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга холбооны дэд дарга Төгс Баяр, авто тээврийн байгууллагын жолооч Бат Баяр, тээвэр логистикийн албаны хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн инженер Наран Гэрэл, баяжуулах үйлдвэрийн нунтаглан баяжуулах үйлдвэрийн засварчин Мөнгөн Шагаанар тус нэр дэвшлээ. За тус баг хуралд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоог төлөөлж ерөнхий нарийн бичгийн дарга Адья оролцлоо. Хөргүү задлууд яваад байна. Тэгээд сар болгон 22 мянган угаалгад тэгээд 100 байж. Тэгээ ер нь бол уул уурхай салуурын хөдөлмөр маань бол өөрөө бол бас одоо хөдөлмөрийн нөхцөлийн хувьд бол хүнд тийм эрсдэлтэй хөдөлмөрт бол тооцогддог. Өнөөдөр бол энэ хүрээнд байвал одоо Монголын уул уурхай салуурт бол нийтдээ бол одоо 50 гаруй мянган хүн бас ажиллаж байна. Энэ бол одоо албан бус албан ёсны одоо ийм одоо зэцтэй уурхайг оролцуулаад бүгдийг одоо хэлбэл ийм хүрээнд байна. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны 36 гишүүн байгууллагын нэг нь бол энэ Эрдэнэт үйлдвэр ХХ компани үйлдвэрчний эвлэлийн холбоо. За манай энэ холбоо бол бас сүүлийн жилүүдэд удирдлага зохион байгуулалтын бас тийм доктортой биш нөхцөлд одоо байсан. Ингээд одоо өөрөөр хэлбэл 5 сараас хойш 18 оны 5 сараас хойш бас удирдлага сонгож чадаагүй тийм ээ. Өнөөдөр одоо энэ баг хурлаараа сонгох гэж байна. Мэдээж ингээд энд байгаа 4,000 6,000 гаруй хүний асуудал бол зөвхөн гишүүдхгүйгээр тийм ээ. Хөдөлмөрийн одоо тулгамдсан олон асуудлууд байгаа. Ялангуяа одоо орон сууцны хангамжийн асуудал, нийгмийн асуудал, за хамтын гэрээндээ тусгаж шийдвэрлэх боломжтой нэмэгдэл урамшуул одоо янз бүрийн асуудлууд бол байгаа. Гэхдээ энэ одоо үйлдвэрчний эвлэлийн хороо бол бас энэ өнөөдрийн баг хурлаа огтч бас тодорхой зүйлүүд хийснээ бол сая тайлгналаа. Жишээлбэл нийтдээ уурхайн захиргаатай 40 тэрбум төгрөгийн одоо энэ хамтын гэрээний одоо үр дүнгуул одоо ярьж байна. Энэ бол цалин хөлсийг нэмэгдүүлэх, орон сууцны одоо хөнгөлтүүд бий болох, нийгмийн хамгааллын бусад одоо аж байдалтай холбогдсон асуудлыг шийдвэрлэх мэтийн өргөн хүрээний асуудлуудыг энэ 40 тэрбум хүрээнд шийдвэрлэхэд догрсон байна. Энэ бол амжилт. За өвчлөгдөөгүй орон сууц тээвэр логистикийн албаны хоруудууд бол одоо тайлан сонгуулаа явуулж. За мөн энэ удаагийн баг хурлаар Эрдэнэт үйлдвэр компанийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дэд дарга Төгс Баяр, за Эрдэнэт үйлдвэр компанийн үйлдвэрчний эвлэлийн холбооны 2018 оны тайлан илтгэлийг тавьж хэлэлцүүлсэн. За мөн тус баг хурлаар үйлдвэрчний эвлэлийн холбооны хинэн шалгах зөвлөлийн тайлан, за үйлдвэрчний эвлэлийн холбооны хөгжлийн хөтөлбөрийг хэлэлцэн батлах, за үйлдвэрчний эвлэлийн холбооны даргын сонгуул, хинэн шалгах зөвлөлийн сонгуул, гүйцэтгэх зөвлөлийн гишүүдийг сонгон батлах зэрэг зохион байгуулалтын асуудал, за Эрдэнэт үйлдвэр компанийн үйлдвэрчний эвлэлийн холбооны дүрмд оруулах, үйлдвэрчний эвлэлийн хинэн шалгах зөвлөлийн дүрмийн төслийг хэлэлцэн баталж байсан юм а. Тэгэхээр одоо яг явж 2400 бид нар 18 онд одоо бас байгууллага юм чи одоо нөгөө шинэ жилээрээ одоо 9 алдартнаа тодруулж одоо 10 одоо хийж хэрэгжүүлсэн ажлынхаа одоо юуг бол гаргасан байж байгаа. За 40 жил Эрдэнэт үйлдвэрийн 40 жилийн ой тохиосонтой холбогдуулсан одоо тохиосонтой холбогдуулаад олон 10 ажлуудыг хийж хэрэгжүүлсэн. Тэрний хамгийн томоохноос нь дурдах юм бол одоо хамтын гэрээ хэлцээрийг одоо бид нэр байгуулж чадсан. Хамтын гэрээ хэлцээрийг 6 сарын 25-ны өдөр буюу одоо 40 жилийн ойн одоо өмнө байгуулж чадсан. Энэ одоо гэрээ хэлцээрээр дамжуулаад бидний ажилчдынхаа одоо цалин цагаа нийгмийн асуудал дээр бол олон 10 дэвшлүүдийг авчирж ирсэн. Тухайлах юм бол одоо удаан жилийн нэмэгдэл, нөхцөлийн нэмэгдэл, орон сууцны одоо худалдаа авахд үнийн хөнгөлт үзүүлдэг журмыг одоо олгодог 8 сая төгрөгийг 12 сая төгрөг болгосон. За халуун хоол, хор саарн гэж болох бүтээгдэхүүн, ажлын нөхцөл, ажил мэргэжлийн нэршил, одоо хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой бүхий л асуудал. За тэр дундаа бас одоо цалингийн асуудал дээр тодорхой хувь дээр тохирсон байж байгаа. За энэ тохирсон асуудлыг бол одоо энэ 19 онд одоо энэ үйлдвэрийн одоо тууз төлөөлөл удирдах зөвлөл одоо хуралдсны дараагаар бол одоо шийдвэрлэхээр төлөвлөд одоо явж байна. За дараагийн нэг асуудал нь одоо олон жил яригдсан Москва 300, ЭК 400, залуус 600 гэх ийм хорооллууд одоо баригдана гэж 10 жил одоо явлаа. За тэгээд энэ одоо хорооллуудыг одоо нэгтгэж одоо 3 одоо талд биш нэгтгэж одоо аймаг орон нутгийн удирдлага одоо захиргаатай ярьж одоо газрыг нь одоо нэг дор төвлөрүүлээд ажилчдад одоо зориулсан одоо ийм орон сууцны хөтөлбөр одоо хэрэгжүүлнэ. Энэ хөтөлбөрийг бол одоо 5 сарын 1-ээс одоо ингээд хойш одоо энэ он нь шүү дээ. Одоо
одоо 5 сарын 1-ээс хойш бол одоо хэрэгжүүлнэ. Энэ дээр одоо ажилчид аль болох одоо хөнгөлөлтөө нөхцлөөр эрхийн дундэр чанартай орон сууцны асуудлыг бол одоо нийлүүлнэ гэдэг юм уу тий ажилчтай хүргэх ийм бодлого чиглэлтэй одоо ажиллаж ирсэн 18 онд бол энэ дээр ямар буруу дүгнэлт гаргахтаа буруу шалгалт хийх гэж хийж яриаггүй. Энэ нэг батлагтай За энэ удаагийн баг хурал удаашрах төлөвтэй байгаа бөгөөд хуралдааны төгсгөлд үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга сонгоно. Тэгэхээр юм одоо үргүү зардлууд яваад байна. Тэгээд сар болгон нэг 22 сая доллар. Орхон аймагт төрөлтийн тоо нэмэгдэжээ. Тодорхойлбол 2018 он гарснаас хойш өнөөдрийг хүртэл Орхон аймагт 2582 хүүхэд шинээр мэндэлсэн байна. Харин Няран эндэгдэл өмнөх оноос нэг дахин өссөн сөрөг үзүүлэлттэй байгаа юм. Орхон аймаг 2017 онд Няран эндэгдлийг 3 дахин бууруулж чадаж байсан. За энэ нь орон нутгаас дутуу нэрад шаардлагатай кофеин, цитрат, курсор гэх вакциныг нийт 35 сая төгрөгөөр шийдвэрлэж өгсөнтэй холбоотойгоор эерэг үзүүлэлт гарч ирсэн юм а. За тэгвэл 2018 онд төрөлт ихссэн буюу үүнтэй холбоотойгоор дутуу төрөлт ихссэнтэй холбоотойгоор Няран эндэгдэл өмнөх оны мөн үеэс нэг дахин өссөн сөрөг үзүүлэлт гарчээ. Няран эндэгдлийн зовлон шалтгаан бол дутуу төрөлт байгаа. Хвчлээ ингээд дутуу хэл төрөх 1 хэл 200 ч юм уу тиймэрхүү төрөхөөр бол Няран эндэгдэл бол хэсэг 5-ыг хэсэж байгаа. 5-600 г бас төрөхөөр бас Няран амархан энд нь энэ бүгд бол Няран эндэгдэл тооцогдож явдаг болохоор энэ Няран эндэгдэл тооцож байгаа. Харин бол пүүз төрөөд Няран эндсэн Няранууд бол харьцангуй бага байдаг. Эмч мэрэгчлэлтний хэлж байгаагаар төрөлт ихсэнтэй холбоотойгоор дутуу төрөлт ихсэн нь Няран эндэгдлийг өсөх гол шалтгаан нөхцөл болж байгаа гэж онцолж байна. За тэгвэл аймаг орон нутгаас Няран эндэгдлийг бууруулах чиглэлд жил бүр 35 сая төгрөгийг төсөвлөж дутуу нэрад 15-20 минутын дотор курсорив, кофеин, цитрат гэх уушигт хэлэх зориулалт бүхий тарианы санхүүжилтийг шийдвэрлэж өгч байна. Орхон аймагт 2019 онд хүн амын хөгжлийг тодорхойлох голлох үзүүлэлтүүдийг сайжруулах шаардлагатай байгаа юм. Учир нь 2017 онд хийгдсэн судалгаагаар 100 хүн тутмын 14 нь ажлын байргүй байна гэсэн дүн гарч байсан. Гэвч 2017 онд 2163, 2018 онд 2593 ажлын байр шинээр бий болсон нь ажилгүйдлийн түвшинг бууруулахад хангалттай биш байгаа юм. Энэ сэдвийг хүндэх болсон шалтгаан нь Орхон аймаг эдийн засгийн бодлого өрсөлдөх чадвараараа улсдаа жил бүр тэргүүлдэг хэдий ч боловсрал, хөтөлбөр эрхлэлт, санхүү, аймгийн төсөв зэрэг голлох үзүүлэлтүүдээр 2017 онд эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвөөс хийсэн судалгаагаар сүүл мушгиж байжээ. Тодорхойлбол 100 хүн тутмын 14 нь ажилгүй байгааг тогтоосон байдаг. Энэ нь аймгийн хэмжээнд 14 мянга гаруй ажилгүй иргэн байна гэсэн үг юм. Гэтэл 2017 онд 2163, 2018 онд 2593 ажлын байр бий болсон гэсэн статистикийн судалгаа гарсан. Үүнээс үзэхэд Орхон аймгийн хэмжээнд ахаад 9 мянга гаруй ажилгүй иргэн байна гэсэн үг юм. Дээрх судалгаа хийхдээ эрүүл мэнд, эдийн засгийн салбарууд, хүн амын амжиргааны түвшин, хөтөлбөр эрхлэлт, аймгийн төсөв, институцийн тогтолцоо, бизнесийн эрх зүй, нийгмийн тогтолцоо, бизнесийн орчин, хөтөлмөрийн зах зээл бүтээмж, санхүү, менежментийн хэвшил, үндсэн дид бүтэц, технологийн дид бүтэц, боловсрол соёл, эрүүл мэнд, хүрээлэн буй орчин зэрэг үзүүлэлтүүдийг багтаажээ. Эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвтэй хамтарч жил болгон судалгаа хийдэг. Энэ судалгаагаар 21 аймаг судалгаанд ордог, хамрагддаг гэсэн үг. Тэгээд явхад Орхон аймаг маань бол нэгтэл ерөнхий үзүүлэлтээр бол нэгтэл яваад байгаа юм л да. Өрсөлдөх чадвараараа байнгад нэгт яваа. Нийт болохоор нэг 16 дид үзүүлэлт байгаад байгаа. Тэгээд 180 одоо шалгуур үзүүлэлтээр энэ судалгааг авдаг байхгүй. Тэгээд Орхон аймгийн хэмжээнд бол нэг 1000 гаруй аж ахуйн нэгжээс авдیں۔ Тэгээд энэ судалгааг аваад явахад Орхон аймаг маань яг хуу нэгдүгээр байранд ороод байгаа хэдий ч доторх нөгөө 16 үзүүлэлтээсээ 4 үзүүлэлтээр л айгүй анхаарал татаад байна сүүлийн жилд. Тэр нь болохоор Орхон аймгийн төсөв маань 21 аймагаас 20-д явж байна. Боловсрол соёлоороо бас 20-д явж байна. Сүүлээсээ 2-д гэсэн үг. За дараагийн нэг үзүүлэлт нь болохоор хөдөлмөр эрхлэлт байна. За хөдөлмөр эрхлэлтээр 19-д явж 21 аймгийн 19. Тэгээд санхүү бизнес эрхлэгчдийн маань санхүү 17 дугаар байранд явж байгаа. Тэгэхээр бид нэр нийт одоо масаараа ингээд сайн байна болж гинэ гэдэг боловч дотор нь ингээд наривчлаад үзэхээр анхаарах хэрэгтэй асуудлууд бол байгаад.
Дээрх судалгааг хийсэн эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төв нь аймагуудын өрсөлдөх чадварын судалгааг 2012 оноос эхлэн гаргаж байгаа юм. Энэ нь хот хөдөөгийн ялгаад тэгш бус байдлыг арилгах асуудалд олон нийтийн анхаарлыг хандуулах, бодлого боловсруулагчдыг судалгааны бодиттой мэдээллээр хангах, улмаар аймагуудын өрсөлдөх чадварыг сайжруулах зорилготой юм. Энэхүү судалгааны хүрээнд аймагуудын өрсөлдөх чадварыг үнэлэхдээ эдийн засгийн тамир тэнхээ, засаглалын үр ашиг, бизнесийн үр ашиг, дэд бүтэц гэсэн үндсэн 4 бүлэгт багтах 180 шалгуур үзүүлэлтүүдийг ашигладаг байна. Ингэснээр Монгол улсын 21 аймгийн хөгжлийн түвшинг харьцуулан үнэлэх, аймагуудын өрсөлдөх чадварыг цогц байдлаар тодорхойлох зэрэг ажлуудыг хийж гүйцэтгэдэг. Тэгвэл манай аймагт хүн амын хөгжлийг тодорхойлох үндсэн шалгуур үзүүлэлтүүдээр сүүл мушгаад байсан дээрх үзүүлэлт одоо ямар болж өөрчлөгдсөн бол? Архангай аймгийн Захир сумын Баянгол багийн сүү цагаан идэг ямар ч холцгүй оргиор нь уламжлалт аргаар боловсруулан Эрдэнтийн иргэдэд хүргэдэг. 9 Эрдэнэ худалдааны төвийн мах сүү цагаан эдэний дэлгүүр сар шинийн баярыг угтан 2 дахь мах сүү цагаан эдэний татхан авалтаа хийжээ. Монгол малын ашиг шим амин димээр баялаг цэвэр холцгүй сүү цагаан эдээгээрээ Архангай аймаг алдартай. Тэр дундаа Захир суманд жилийн 4 улиралд боловсруулан бэлтгэсэн орги сүү сүүн бүтээгдэхүүн цагаан эдэг Орхон аймгийн Эрдэнэ хотын хэрэглэгчдэд Захир сумынхан нийлүүлснээс хойш жилийн хугацааг үзээд байна. Монгол мал сарлын цэвэр сүүгээр ямар ч холцгүй цагаан эдэг сар шинийн баярт зориулан Архангай аймгийн Захир сумаас 500 км-ийн цаанаас Эрдэнэ хотын хэрэглэгчдэд нийлүүлэхээр дөнгөж буулгаад байгаа юм. Сар шинийн баярын бэлтгэл ажилд зориулан буусны мах, ясгүй мах, хоньны тархан ууц, өхрийн өвчүү, мөн хуруу зузаан сарлын өрөм, хатааж боловсруулсан ориг аар ул ээзгий, хольсон тос, цагаан тос, цэцгий, сарлын шингэн болон хөлдөөсөн сүү, шар тос, хүүхэд багчуудад зориулан савлсан, кальцаар баялаг боловсруулсан аар ул, нунтгалсан аар ул ээзгийг худалдаж байна. За би Архангай Захир сумын Баянгол баг гэдэг нэг багийн итийг ингээд одоо манай ах トゥ нэлээ ололоо байдаг. Тэгээ би өөрөө тэнд бас цуг олон жил амьдарсан болохоор тэр хүмүүсийнхээ итийг авчирч Эрдэнэтэд жилийн 4 улирал оригинал цагаатайгаар үйлчлэх. Энэ дээр нь бас Архангай махыг нэвтрүүл бичээрийн малын махаар үйлчилж жил гарan боллоо. Одоо бас хэрэглэгч эрдэнэчүүд маань нэлээд сайн мэддэг болсон. Сайн авч ингэж байгаа. Тэгээ одоо шинэ таталтай хийж байгаагийн хувьд ууц өвчүү тэгэл нэмэх нөхрийн махаа бол дэлгүүрээр жижиглэнгээр аман ичээр нэгээ зараад явж байна. Тэгээд уурч нь орж ирлээ л дээ. Угаасаа нөгөө газар дээр нь хүмүүс очиж их махыг авж байгаа болохоор мах чахан ерөнхийдөө үнэ өсөлттэй байна нугасаа. Цагаан эдээ бол яг газар дээр өссөн ч гэсэн эндээ цагаан эдийн үнийг бол аль болох нэмэхгүй тал дээр л үзэж байна. Нодон бол 2008 дугаар сарлын сүгөө зарж исэн. Энэ жил төлсний үн литр тутамд аварыг 500 төгрөг нэмэгдсэн. Тийм болохоор яг литр тутамд нэг 200 төгрөг нэмсэн байгаа. Манайх сарлын сүг. Тэгэхдээ сүү бол яг үлчээрийн сарлагын сайхан өтгөн сүг байдаг. Цагаан эдийн хувьд бол ерөнхийдөө тогтмол нодныхоо өмнөх байгаа даа тий. Чанартай гайгүй сайн харуул нээлгүй үнэтэй. Тэгээ босд нь л хэвээ үнэтэй байна. Манай сум бол угаасаа нөгөө сарлагч өөрөө уул юм аа. Тэгээд бэлчээр гэдгээр юм уу ер нь өвчнөөс бол хол сум штэ. Ямар ч одоо халдварт өвчин бол гарч байгаагүй. Тийм сум л та. Тэргүүрээ бас давуу талтай. Тэгээ одоо энэ Баян дөр сумтай манай сумын дарга манай засаг даргын нэр нэг шип гэрэт юм. Тэгээ тэр гэрээнийхээ дугаа бас юм эко жинхэнэ ориг цагаан эдийн махаар нэг үйлчлэнэ гэдэг чинь сайн манай сумын даргатай бол сумын дарга өөрөө угаасаа албадуудаа явуулдаг хинтхэн шалгуулдаг л та. Тийм болохоор манайх бол шинжилгээний бичиг яг дахин авчирдаг мэргэжлийн хяналтад байнга шалгуулж 3 сарын дотор цагаан эдийн шин бөхчлөгтэй авдаг. Сарын махыг бол сар болгон 7 хоног болгон ирж юг нь шинжилгээний бичгийг үзэн шүү дээ. Тэр бүр хамрагддаг. Гэхдээ гайгүй байна. Энэ жил чирэн наашаага цассуудгүй сайхан байна шүү дээ. Эрдэнэ ч гэсэн нодин би ч одоо дид хүмүүд ирж исэн. Нодин ч тэгэхэд нэлээд цастай байсан болгон сайхан дараад нэлээд цастай байсан. Энэ жил бол тэрийг бодоход харьцангуй засахгүй байна. Тий, манай тэнд бол ерөөсөө тижээлийн мал гэж байдаг. Дан сарлаг байдаг. Сарлаг гэдгийг бол одоо за зарим хүн мэдэхгүй байж магадгүй зүгээр ихэнх хүмүүс мэдэх байх. Ер нь бол ууланд л явж идэг. Хамгийн байгалийн сарлаг өвсийг л идэж явж идэг мал шүү дээ тийм ээ. Тэрний үгээрээ одоо тэр чанараараа бол одоо хамгийн л эко цэвэр бүтээгдэхүүн байх байхаа л гэсэн
бодол байдаг. Ер нь тэр ч бас сүүлийн үед батлагдж байгаа хүмүүс бас их мэддэг болж бас их таашаадаг болсон шиг санагддаг шүү дээ. За манай тавгийн эдийн одоо дугуй хэвтэй 100 хэлбэртэй юм 2 янзын ааруулаар тавгийн эдийн засаж байна сар шинэ тавгийн эдэг. Тэгээд энэ дугуй хэлбэртэй нь болохоор хагас хаталттай зөөлөн ийм сүн хэдүүлэгтэй ааруулууд байгаа. Аль аль нэгээс 100 хэлбэртэй ч. Тэгээд хэлэндээ 12 3 ширхэг ирээд 8-9 хэлээр энэ том тавгийн эдийн засч болно дугуй хэлбэртэй. Энэ 100 хэлбэртэй нь бол 5 хэлээр 5 үетэй харуул засна. 6-аас 7 хэлээр том бас 5 үетэй засшуулж 100 хэлбэртэй. За килограмм нь 15-аас 18 мянган хооронд зарагдаж байна. Энэ саран хэлбэртэй нь 18-аар зарагдаж байна. Жижиг энэ дээр нь цацсан энэ чимэгний харуулууд бол одоо 14-өөс 18, 17-гийн хооронд байгаа манай үн. Тэгээ 18 өндөр үн нь бол өвлийн сүү өтгөрсөн үед хийсэн амттай харуул байгаа юм. Амт нь өөр. Зөөлөн. 100-ных нь 15 6-гийн нь болохоор 100-ны хатаасаа харуул байгаа. Тэгээ үнийн ялгаатай байгаа. За баярлалаа. Тэгэхээр үзэж та бүхэн ч харж байгаа энэ сарлагын одоо сүүгээр загсаас өрөм гэж энэ ямар зам байгаагийн за энэ хүн өрөм гэхэд одоо яг хэдэн төгрөгийн үнэтэй байсан бэлээ 18,000 төгрөгийн үн хааштай. Мөн сар шинийн баярын бэлтгэлээ хангаж байгаа хэрэглэгч та бүхэнд дуулгахад баяраас хойш 2 хүртээхэд тохиромжтой 100 хатааж бэлтгэсэн ааруул тавгийн идэ 3 хос ааруул зэргээр тавгийн идэгээ засахыг уриалж байна. Мөн цагаан эдэний дэлгүүрт худалдагдж байгаа зарим бүтээгдэхүүний үн ханшийг дуулгахад хоньны цул мах 7800, ястаа мах 6800, гоёны цул мах 7000, үхрийн цул мах 9000, ястаа үхрийн мах 7800, адууны мах 7000, ястаа мах 6500, хоньны гулууз ууцсан махыг килограмм тутамд 6200-аас 6500 төгрөгийн үн ханштай худалдаж байна. Хүний бид хамгийн ашиг тустай цагаан эдэний хувьд сарлагын түүхий шингэн сүү 3000, Монгол шар тус 15000, сарлагын тогооны өрөм тогтцоос хамааран 3500-аас 18000 хүртэл, хольсон тос чихэртэй чихэргүй гээд 4-өөс 6000 төгрөг, заарц бөөр хилэн жижиглсэн нь килограмм 4000 төгрөгөөр, амтад тос 12000, мэхээрт тос 12000, ээзэгдээ хольсон тос 12000, ээзэгдээ хольсон тос 12000, за тахир хив ааруул 18000, хувийн ааруул ээзгийн 10-аас 16000 төгрөгийн хооронд худалдагдж байна. Мөн Цэвэр Монгол сайн чанарын шимийн архич худалдаалагдж байгаа тул та бүхэн сар шинийн баярын бэлтгэлээ бүгдийг нэг дороос бэлтгэх боломжтой юм а. Малын мах сүү цагаан эдэг эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд худалдаалж байгаа гэдгээрээ илүү онцлогтойг дахин сануулъя. Хаяг 9 эрдэнэ худалдааны төв мах цагаан эдийн дэлгүүр, хорооллын эцсийн хойно борон дэлгүүр, худалдааны гудамж, харилцах утасны дугаар 9985 74 70. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжилж байна. Энэ удаад бид цагаан сарын баярын бэлэг хэр ач холбогдолтой вэ гэсэн сэдвээр чөлөөт микрофоноо аялууллаа. Гуяхад биднес чинь хөгшүүлс далгарц улсууд чинь өсгөөс ахуулаад өтгөхөө хүртэл одоо үнэтэй 8 цаана гээд авж өгч зурсан болохоор түүнээс эдийн засгийн хувьд бол хөрөлтөл юм байна. Энэ улсын ярьж байгаа. Одоо тэгээд би тэр 70 хүрсэн улсууд хохирлтойгээд өгдөг авдаг юм өгөхгүй ч байлтай биш тийм ээ. Энэ амьтны жишг дах. Бас нэг Монгол хүн чинь гарын нүүд нь харуулах хэрэгтэй л дээ тий. Монголын цагаан сар гэдэг чинь утга нь бараг тэрэндээ биш үү? 500,000 төгрөг л хэд шүү дээ. 500,000 төгрөг ч одоо их л хэцүү л хүргэн шүү дээ. Тэгээ дундаж амьдралтай хүмүүсийн л юу. За одоо нэг янз бүрийн авч өгдөг шүү дээ. Ер нь зүгээр л мөнгө л одоо бэлгэнд өгдөг болж байгаа шүү дээ. Их чинь янз бүрийн одоо юу чанар манарын сайн мэддэг болохоор мөнгө л сонгодог шүү дээ. Гэхдээ одоо яг хүүхэд баярлал, хөгшин хүн баярлуулах юм л би одоо юу юм бол гэж боддог шүү дээ. Одоо хүн баярлуулах нь арай илүү хөгшин хүүхэд баярлал илүү баярлдаг байх л гэж боддог шүү дээ.
Тэгээ босоод нь бол яг өр хөвгттэй бол яг өсөж байгаа юм авч гэдэг. Ер нь яг нэг гайгүй л гэхэд би одоо жилдээ 4-500 мянгаар л доотлол гэхэд ерөөсөө тэгэл дээр нь тэгэл мөнгө нэмэл явчихсан 2-300 мянган төгрөг нэмэлтэл явчих. Гэхдээ яг болж өгөл нэг айхтар нэг эсэн босын тийм нэг ирээцэг нэг хачаач юмуд авч байгаа зүгээр нэг цагаан эдгээр чимээдтэй болж өгөл. Тэгээд тэрэн дээр яг нэг айхтар сүд болтол нэг их юм тийм чихэрж байгаа янз янзын тийм нэг юм авахгүй зүгээр нэг сахар махар нэг чихэртэй харуул маруулаар чимээд. Гэхдээ яг яалтч бол одоо ах トゥ нарт одоо ялангуяа хүүхдүүд бол яг тэгэл тэдэнтэй бол бэлэг өгөх юм бодох юм. Тэрнээс угул нэг бэлэг бол нэг шаардлага биш л дээ уг нь яг тийм. Ялч нэг ах トゥ улсууд ингээд нэг Монголд анх удаа юу яаж байгаа жилд нэг ганц удаа тавих Монголын цагаан сарын болохоор тэгэл ялангуяа хүүхдүүдийг л баярлуулъя гэж боддог. Хүүхдүүдийнхээ бэлгийг л ямар ч бэлдэл гэж боддог. Бэлгэнд одоо нэг 5-6 мянган төгрөг зарцуулж байна. Бэлгээ сонгохдоо яг юун дээр анхаарч байна? Чанар дээр нь л анхаарч шүү дээ. Одоо их орны юм л авах шүү дээ. Тэгэхгүй бол одоо хаттын бараа болохгүй шүү дээ. Тэрэнд бол баг мөнгөний өгсөн. Бараанаас илүү голдвол мөнгө л өгчт юм даа. Үгүй яг тэ хүн хүнэл сандрал шүү дээ. Яг уул маш холбогдолтой байх үед байна шүү дээ. Хүүхдүүд л баярлал шүү дээ. Тэрээс том хүнд бол бэлэг өгөх шаардлага байх. Гэхдээ яг бас ах トゥ дэ бол өгөө сурцсан болохоор биш шүү дээ. Одоо яг үгүй ач холбогдолтой байлгүй яг жилдээ ганцхан болж байгаа тийм ээ. Монгол хүн чинь тэгээд хүний хаалгаа дэш наруулах хэрэгтэй. Ингээ нөгөө нэг орфлемийн хэрэглэгч. Тэгэхээр орфлемийн бүтээгдэхүүнийг л бэлгэнд өгдөг шүү дээ. Шүршүрээ шингэн сав хатаа савн гээл. Одоо дээрээс өдөрмжлөө ирсэн юм болохоор одоо аав ээжтэй юм өгөхөөс илүү одоо яах вэ гэдэг чинь. Тэгээ нэг сая гарын төгрөгнөл юм тэгэл бэлддэг шүү дээ. Тэгээ аав ээжтэй бол тэгэл даавал айлн бол. Тэгэл юм гэж юм гэдэг шүү дээ бид нар чинь. Өдөрнөөс орж ирэл тэгэл тийм юм аваад явж бай. Тэгээд орсон олбороор цагаан сарынхаа ямиг ойр зөрийн юмд хэрэглэл баг багаар аваад эртнээс бэлдэж шүү дээ. Тэгээд жилийн юм жилд нэг ах トゥ амрах сатангуудаа юм чинь оруулж өгсөн л дээр. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цагаагаар мэдээллийг хүргэх болно.